За энэ бол шижир болтын алтан нарын. За алтан нарын бүрий. Алтан нарын маань энэ жил бол сургуульд амжилттай төгсөж, дээд сургуульд ирсэн сурагч байгаа. За үүний зэрэгцээ хоёулаа сайн оюутан залуучуудын байгууллагад идэв санаа шатгалтай ажиллаж, олон сайхан ажлыг оролдож гүйцэтгэж, оролцож ирсэн юм аа. Ингээд алтан нарын Идэ удаа амт тоолыг та бүхэн амтсан байх нийлүүлж байгаа нэгдэл жил ажиллаж байгаа Ричмонд хотноо нэгдэл олон сайн монголчуудаа одоо үйлчлэгээ үзүүлж талархал хүлээж байгаа Баттуудар захиргаатай Евро Айша зогийн газрын хамт олон шилдэг бизнес. За тулгаа байна уу? Эрхэм бүгэ. За эрхэм ашиг байна. Шилдэг бизнес. Шилдэг бизнес. За ингээ та бүхний өмнө За ингээд 2013 оны шилдэгүүдтэй Алан Баяр хөргөний 2014 онд ажил үйсээ улам сайхан үргэлжлүүлж илүү хэрэгтэй тусдаа ажлыг санаачлах байхаа гэж найдаж байна. Баяр хөргөө. За ингээд та бүхний өмнө Бээрийн монголчуудын хамгийн тэргүүний шилдэг хандиудагш хоёр бүсгүй шагнадаваа зогсож байна. Цолуун гандын хоёртой баяр хөргөө. За ингээд дараагийн хандлагч бол яахын аргагүй найрамдлын захиргаатай Бид Монгол компани орно. За найрамд маань хүрэлцэн ирсэн байгаа. Баяр хүргэе. Найрамдлаа хүргэе. Жижиг нодин жилийн бас шилдэг хандлагч болж ирсэн. Энэ жил ирж амжаагүй байна. За ингээд Сан Франциско хотноо сууга Монгол улсын төлөөлөл сууга ерөнхий консулын газрынхаа хамгийн сүүлд хүндтэй энэ тайзанд өрж байна. Ерөнхий консул анх баярлагаа хүргэе. Консулын газар. Мөн холбооны үйл ажиллагаанд олон жил идэвхтэй оролцож ирсэн манай бас нэг хүн байгаа. Ингээд Ловсон Дашийн цолмонд Монгол залуучдын холбооны тэргүүний залуучдын медалийг шагнаа. За Монгол таксины хамт олон ирээгүй байгаа учраас энэ хүн өрөмжлөг юм та бүхэнд харуулчих. Ингээд цааш нь уламжлалт амжуулж болно. Хосын газрын зүгээс бас нэг хүн нэг хүнийг онцолж бид бүхэн өндөр дөрвөн жил нартуулаа гэж үзсэн. Тэгээд өдөржийнхөө хүн дээшээ гэдэг юм. Шивчэн овдо Баатар санаа. Америкийн нэг улсын Калифорни мужийн дээрийн монголчуудын холбоо бүсгэн байгуулагдаж түүний үүрээс лан эхтэй орцсон. Ачаагийн санаачлаар удаан батруудын эхнийсийн түүний дэгэд Баригдаж байгаа сүсний онтаалттай хүүхдүүдийн эмчилгээний төвийн хамгийн үйл ажиллагааг амжилттай зохион байгуулж Монгол эх орон монголчуудын хажуудаа халуун сэтгэлээр бүтэж ирсэн танд энэ хүү хүндэт үйл хөдөлгөөнийг хадгалууллаа. Ерөнхий консул газраа. Францисковын сургуулийн оюутан хүүхдүүд маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд тайцнаа. Унка алтан нарын хоёрыгоор тайцнаа хүрийа. Та
Хэрэн галуу нисэн үлгэрх газраас миний хүү эрдмийн үүлэн ирээрэй гэж их орон ээж аав хаан захиасыг ихэн залуус минь нэгнэхгүй мартаарэ. Олны дунд нэрээ бодож яваарэ. Олон түмнийхөө төлөө сэтгэж яваарэ. Ирэх жилдээ аз жаргал амжилт үтээлээр дүүрэн байж иргэн улсын өрөөлийг өргөн мөргөн дэвшүүлээ. Айгуу сайхан шинжил болж байна. Маш их баярлалаа. Шинжилгээ танаа гэрэл. Аа баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ шинэ жилийн өчиг мэндийг хүргэе. За баярын үе сэтгэл ямар байна? Сэтгэл сайхан өндөр байна уу? Тэгээд энэ 12 дугаар сарын 29-ний өдөр бол БРЭ-ийн монголчуудын шинэ жилийн баяр тэмдэглэж байна. Бас энэ өдөр бол Монгол Улс үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээсэн Монгол Улсад орчин үеийн дипломат алдам үүсгэн байгуулагдсан 102 жилийн ойн баярын өдөр юм аа. Ингээд Америкийн нэгдсэн улсад болон БРЭ-д ажиллаж амьдарч суралцж буй нийт монголчуудаа шинэ жилийн халуун мэндийг дэвшүүлээ. Эх хондоо амжилт үтээлээр аз жаргалаар дүүрэн байгаарай гэж өрөөё. Баярлалаа танаа гэр бүл гарч буй 2014 онд аж агаад бүхний өгсөн ирээ. Баярлалаа тав. Сайхан байна уу? За миний ээж баярын хувь сэтгэл ямар байна? Баярын сэтгэл сайхан байна. Яг Америкийн баяр үзэж хүүхдүүдтэйгээ их хоёр юм үзэж сайн сайхан байна. Их хоёр болт юм байна. 14 оныг октод 13 оныг яа 14 оныг өгч хүүхдүүдтэйгээ Монголынхаа залуучуудтай уулзаж сэтгэл их өндөр байна. Одоо за энэ хүний нүтгэд ажил амдар сурч байгаа Монгол үр хүүхдүүдтэй хандаж юу гэж хэлмээр байна? Манай Монголын хүүхдүүд дандаа сайхан өнгөлөг эдээ зөвхөн чадвартай хүүхдүүд гадаа дарамт гарч ийм байна. Ингээ хараа сууж яхад ер нь тэгээд их сайхан үйл ажиллагаа явуулт юм байна. Ажил төрөлийн бүх юм арайг сайн сайхан харагдчихсан да энэ яалгын дор. Тэгээ Монголынхаа бүх хүүхдүүдэд эрүүл мэнд аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. За Америк анхудаа ирж гэнүү та? Тэгж. За ямар байна? Айгуу сайхан бай. Манай монголчууд айгуу сайхан баярлдсан байна. Айгуу сайхан байна энэ хүүхдүүд. Бүгдээрээ хэлэгсэх сайхан байна уу? За таны хувьд хүүхдүүдтэйгээ анх удаа уулзж байна уу? Тэгж. За хүүхдүүд нь ямар байна? Сайн байна, сайн байна. Амьдрал сайн бүгдээрээ. Миний хоёр ч хүүхэд байгаа энд. Тэгээд айгуу сайхан, амьдрал сайхан байна уу? За өнөөдөр ингээд Америкийн нэгэн улс дээр шинэ жилийг тэмдэглэж байна шүү дээ. Ялуу нас ч бодогдож байна уу? Оо бодогдлоо яах вэ? Шинэ жилээр бас вайс ирэгдэг байсан биз? Ирэгдэг байсан. За Монголд ямар ажил алах вэ шүү? Би эмзүүч. Оо за. А эмзүүч дамда эмдгийн эми сангуудад нөөцийн тасгийн эрхтэгч хийж байгаа. I'm doing really good. It's really good. Happy 2014. All right, Mongo. And happy New Year to the family and everybody in the Bay Area, Mongo. Beautiful. Okay, thank you so much. Have a good day. Thank you. So, bairi mindurge, bairi amaran. Сайхан болж байна, сайхан болж байна. Орд ажил төрөл гисэрэж байгаа сайхан баярлж амжаагүй. Өнөөдөр сайхан баярлж байна. За сайхан баярлаа. За сайхан баярлаа. Сүүчдээ баярын мэнд төргий. Баярлаа. Тань ч энэ өнөдөр юм. Сая бас чагин талбарш сэтгэл ямар вэ? Оо сэтгэл маш сайхан байна. Угаасаа хий гэж бодлоо. Яа наочлаа. За баярын мэнд төргий. Оо за баярлалаа. Өөрчлөжсөн баярын мэнд төргий. Оо маш сайхан байна. Өнөөдөр монголчуудын бие ариагийн холбооноос зохион байгуулж байгаа шинэ жилийн үйл ажиллагаа маш сайхан болж байна. Би одоо анх удаа оролцож байгаа энэ баярт сэтгэл өндөр байна. За юу нэг шинэ жилийн орой юу хүмүүс
бодлогонд айгүй сайхан санагддаг штэ. За яг ингээ Монголд яг шинэ жил яг Монгол шинэ жил тэмдэглэж байгаа үе яг бодогдож байна. Оо тэгэлгүй яг бодогдож байна. Оо бодогдож байна, бодогдож байна. Гэхдээ яг бай бид нэр одоо ингээ хүний газар ажил хөтөлбөр хийгээд амьдарч байгаа. Өнөөдөр Монгол хамт олонтойгоо баяр ёслолынхаа үйл ажиллагааг тэмдэглээр шинэ оноо ухтж байгаад маш их өндөр сэтгэлтэй байна. За үнэхээр 36 бай. За. За үнэхээр 13 бай. Нэр тишэ тэмдэг. Ирмэй!